Улсын хэмжээнд эхэлсэн идэвхтэй насжилт дасгал хөдөлгөөн аян 6 сарын турш үргэлжилнэ. Аянаар Ахмад наснууд 7 хоногийн 2-оос 3 өдөр тогтмол цагт дасгал хөдөлгөөнөөр хичээллэж, эрүүл мэндийн хамгаалахын зэрэгцээ нийгмийн амьдралд идэвхтэй оролцох боломжтой болно. Үүний тулд өөртөө ойр байрлах нийтийн эзэмшлийн зам талбай, спорт танхимыг сонгохыг санал болгож байгаа юм. Улсын хэмжээнд төлөвлөл зохиох 22.4 сая их малын 65.6% буюу 14.7 сая нь төлөлөөд байна. Нийт хүлээн авсан төл малын 14.5 сая нь боожиж, төл боожилт 99%-тэй байна. Баруун бүсэд төлөлөлт 70% хүрсэн нь хамгийн өндөр үзүүлэлт болж байна. Зүүн бүсэд 62.3%, хангайн бүсэд 65%, төвийн бүсэд 62.5%-тэй тус тус үргэлжилж байна. Төлөлтийн явц доктортой үргэлжилж байна. Байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сайд Сандаг очир COP17-г зохион байгуулах талбайд гинтийн үзлэг шалгалт хийж бэлтгэл ажилтай танилцжээ. Зөвлөлтөд тэмцэх тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар баг хурал болоход 99 хоног үлдээд байна. Хурлыг үндэсний цэцэрлэгт хүрээлэнд зохион байгуулахаар төлөвлөснөөс инженерийн шугамсүүлжээ, улс хангамж, ариу тухайх татварга, цахилгаан хангамж сурлуулах ажил 100%, авто зам зохицуулын ажил 78%, явган замын ажил 95% гүйцэтгэлтэй үргэлжилж байна. Нийслэлийн удирдах ажилтны зөвлөгөөнөөр нийслэлийн засаг даргын эдийн засаг дэд бүтцийн асуудал хариуцсан 1-р орлогч Даваа Далайн оронд Баянзүрх дүүргийн засаг дарга Жаргал сайханг томилж нийгмийн салбар, ногоон хөгжил болон агаар орчны бохирдлын асуудлыг хариуцуулахар болжээ. Харин уг асуудлыг хариуцж байсан амар төвшөнд эдийн засгийн хөгжил дэд бүтцийн асуудлыг хариуцуулсан байна. Түүнчлэн нийслэлийн автозамын төвжирлийг бууруулах төсөл хөтөлбөрийн зохицуулагчаар Улаанбаатар трамвай төслийн удирдагчаар ажиллаж байсан Ан Улжинг томиллоо. Харин Улаанбаатар метро, Улаанбаатар трамвай төслүүдийг мөнх талаа хариуцахаар болжээ. Нацагдорч тэргүүтийн анхны Монгол оюутнууд Герман, Францыг зорьсны 100 жилийн ой тохиож байна. Энэ хүрээнд Монгол-Германы боловсролын салбарын хамтын ажиллагаа солилцооны 100 жилийн ойг тэмдэглэж байна. Ой хүрээнд хөх тэнгэрт уран зургийн үзэсгэлэн, асад сурахаар одогсод номын нээлт, хос хэлний уянга, уран илтгэлийн уралдаан, Германы сонгодог хөгжим болон жаз хөгжмийн үдэш тоглолтууд болно. Монгол-Германы соёлын өдрүүд 14 хүртэл үргэлжилнэ. Брэдэд ялалтын баярт зориулсан ил талбайн жүжигийн үеэр нэгэн эр жүжигчний гар бүг булан авч германчууд руу гүйжээ. Тухайн үед Сергей Арёшковын гавьяаг дүрсэлсэн жүжигийг тоглож байсан бөгөөд бүх зүйл бодит байв. Тиймээс үзэгчдээс урьдчилан зохих ёсоор зан төлөвөө зөв барихыг хүссэн байжээ. Гэвтэл нэгэн эр жүжигчнээс бууг нь булан авч германчууд руу гүйсэн байна. Магадгүй жүжигчид үнэмшилтэй тоглосноос тэрээр итгэж туслахаар шийдсэн бололтой. Тухайн эрийг нэгэн жүжигчин барьж дараа нь зохион байгуулагчид жүжигийн талбайгаас гаргажээ. Ice Global-ийн цөөн хормын мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье.